За би нэг асуугаад байгаа юм бол ерөнхийдөө одоо ойр ойрхон энэ гайлын нөт албан татварыг чөлөөлөх хөнгөлөлттэй холбоотой ийм хуйлуудыг хэлцээд байгаа. Тийм учраас энэ дээр за засгийн газар бол сая Хөрлөбаатар сайд хариулт өглөө. А манай их хурлын байнгын хороо төсвийн байнгын хороон дээр одоо ямар үнэлттэй байгаа юм бэ? Ингээ ерэн дараалаад өгөөд охин зөв байна уу зүйтэй байна уу? Энэ төсвийн орлого үр дүүлтэй холбоотой засгийн газар талаасаа бол болж байгаа бүтж байгаа нэмэгдэж байгаа гэсэн ийм хариулт өгч байна. Тэгээ энийг нэг ер нь бол одоо батлагдсан мөрдөж байгаа хуулийнхаа хүрээнд энийг анхаарч үзүүл яасан бэ гэсэн нэг ийм асуулт санал байна. За хоёр дугаарт бол энэ гишүүд ярьсан ой нөхөн сэргээхтэй холбоотой цэвэрлэгээтэй холбоотой ямиг жаахан анхаарах тийм шаардлага бий байхаа л гэж ингэж одоо бодож байгаа. Би засгийн газарт ажиллаж байхдаа энэ зэвсдүүчний одоо экологийн чиглэлийн мэрэгжлийн анги байгуулгыг оруулъя. За хамгийн эхний ээлжинд бол хотын ойр орчмын ойн цэвэрлэгээ тэгээд давхар одоо нөхөн сэргээлттэй холбоотой энэ ажлыг хийя гэсэн ийм санаачлаг гарч ирсэн. Тэгээд энэ ажил маань бол эхлүүлж чадаагүй л дээ. Тэгэхээр одоо энэ байгаль тухай үед бол оюун хорон сайт дээр ярьжсэн Цэрэнбат сайт энэ байгаль орчны яам энэ дээр одоо ямар санаачлагтай байгаа. Ер нь бол энэ ойг нөхөн сэргээх, цэвэрлэх энэ ажил бол одоо дэлхийн бус улс руунд Европын холбооны улсад энэ төр явж байхад бол одоо тариад хурааж авдагтай одоо ойг бол тэр хэмжээнд л ашигладаг, сэргээдэг. За тэр чинийгээрээ одоо экологийн тэнцвэрийг хадгалах энэ байгаль цагаагаарт бол эерэг нөлөө үзүүлдэг ийм тогтсон горимд орцсон байна штэ. Тэгээ тийм учраас энэ талаас нь манайхан ер нь юм хийж байгаа юм байна уу, санаачлаг байх уугүй юу? За нөгөө талынх нь нэг юм бол засгийн газар шийдвэр гаргаад Тэнтэй аймгийг энэ мянганы сууд хүн одоо Чингис хааны төрсөн нутгийг түүхэн соёлын аялал жуулчлалын ийм бүс болгосоо. Тэгээд энэ үүнтэй холбоотойгоор онгонгийн эхэн дээр одоо алтны уурхайнууд үйл ажиллагаа явуулаад байгаа. Энэ алтны уурхайнуудыг одоо лиценз зөвхөн зөвшөөрлүүдийн цуслах талаар бол удаа дараа одоо шаардлага саналаа хөргүүлсэн. Энэ 17-ны 7 сарын 3 засгийн газрын хурлаар нэг лиценз нь бол хүчингүй болгосон. Ингээ хоёр лиценз нь үлдсэн байгаа. Тэгээ тийм учраас энэ лицензүүдийг одоо цэгцлэх, журамлах, за үүнтэй холбоотойгоор бол урт нэртэй гэж нэрлэгддэг энэ гол мөрний их голын сав дагуу газар, энэ ойн сам бүхий газар одоо уулуурхайн үйл ажиллагаа эрхлэхийг хязгаарлах тухай энэ хууль бодлогын хэрэгжилтийг хангуулах чиглэлээр засгийн газараас ямар арга хэмжээ авч байна вэ? Энэ хууль бодлогот ер нь одоо байгаль орчны яам засгийн газар ямар одоо үнэлт өгч байгаа юм бэ? Өмнөх энэ 12-аас 16 онд бол эрх баржсэн нөхдүүд маань олон хороо хүчээр энэ урт нэртэй хуулийн дагаж мөрдөх журмын хуулинд нь өөрчлөлт оруулсан л да. Тэгээд тэр одоо хамгаалтын зурус үсийг нь бол хэмжээг нь багасгасан. Тэгээ өнөөдөр бол одоо яг голон голдролд бол энэ уулуурхай үйл ажиллагаараа хэтэрхий юм байдалтай л байна. Бодвол одоо манай их хурлын гишүүд ялангуяа энэ хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүд бол иргэд олон төмөнтэй уулзаж явхад мөн түүнчлэн одоо иргэд олон төмнөөс ирж байгаа хүсэл санал өргөдлийн ихэнх нь бол үүнтэй холбоотой байгаа байх л гэж ингэж бодож байгаа. Над дээр ирж байгаа